Худалдааны тухай хуульгүй цөөн хэдэн орны нэг нь Монгол улс. Ажил хүч эдийн засгийн томоохон хэсгийг бүрдүүлэгч энэ салбар өнөөдрийн хүртэл бодлого зохицуултгүй явж иржээ. Тиймээс төрөөс энэ салбарт анхаарч худалдааны тухай хуулийн төслийг боловсруулан ирэх сард батлахаар хэлэлцэхээр байна. Жишээ нь худалдааны тарифыг улсын хурал, чөлөө төсвийн асуудлыг шадар сайд, олон улсын худалдааны асуудлыг нь гадаад харилцааны яамн, харин гаалийн асуудлыг сангийн яам, дотоод худалдааны асуудлыг хүнс хөдөө аж ахуй, эрдэлт бүтээгдэхүүний экспортыг уул уурхайн яам харилцдаг. Яг энэ тархаа бутархаа олон нэгжид хуваагдсан, хуваагдах хэрээр олширх хэмэл стандартуудад түлэгдсэн худалдааны салбарт алдагдал үүсч, алдагдлаад байгаад бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт өрхийн амжиргаа хүртэл дарамтлахад хүрчээ. Хэдийгээр Монгол улсын одоо эдийн засаг худалдааны салбарын гүйцэтгэх үүрэг улам бүр усан нэмэгдэж байгаа хэдий ч гэсэн өнөөдөр Монгол улсад одоо худалдааг зохицуулах тусгайсан хууль алга салбар одоо дундын уялдааг хангасан бас одоо нэгдсэн бодлогын одоо баримтчиг байхгүй байна. Өнөөдөр монголчууд эдлж хэрглэж байгаа бараа бүтээгдэхүүнийхээ 90% импортоор авдаг. Гурван ширхэг ундаа авлаа гэхэд нэгийг нь тээвэр логистик худалдааны салбарт зарцуулдаг гэж хэлж болно. Тээвэр логистикоос бараа нүүн инфляцийн түвшин шууд хамаардаг хөлтэй. Дэлхийн банкнаас гаргадаг улс орнуудын хил дамсан худалдааны үзүүлэлтээр манай улс 129-р байранд чигсэж байна. Энэ үзүүлэлт бол тухайн улсын гадаад худалдааны гол хилийн боомтууд дээр худалдаа үйл ажиллагаа нь ямар хэмжээний хүндрэл гардаг, мөн хилийн худалдааны орчин ямар байгааг дүгнэлт чиглэдэг. Өнгөрсөн хугацаанд бид худалдааны асуудлаа огт тоогоогүй биш анхаарсан. Гэхдээ зөвхөн аман болон гэрээ хэлслийн түвшинд үлдэж, амьдрал дээр ажил хэрэг болсон тун цөөхөн. Жишээ нь манай улс 1997 онд дэлхийн худалдааны байгууллагад ирсэж, далаад гарцгүй орны олон улсын тээвэр тарифын өнгөлд идэх, мөн хуурай боомттой болох хүртэл олон төрлийн боломжийг бүрдүүлсэн ч газар дээр хэрэгжээгүй, цаасан дээр үлдсэн байдаг. Нэг үгээр хэлбэл энэ мэт боломжийг яаж ашиглах, эсвэл ямар төвшөнд ашиглаад байгаагаа шинэх боломжгүй явж ирсэн гэсэн үг ээ. Тиймээс худалдаа логистик бизнесийн асуудлаа нэг бодлогод зангидж тусгайлсан хуультай болох шаардлага байна. Ядаж гадаад худалдаагаа нэгдсэн байдлаар хийж тоглохмор шүү дээ. Тийм ээ. 100 компани хоорондын өрсөлдөлтөд хинч ашиг орлуулахгүй дампуурх биш, нийлээд үрг одоо гэдгийг хариуцлага хуваарлаад хамтраад хийдэг хэрэгсэл. Энэ орон зайд шилхэм Монголын үндэсний хөдөлтэй хэлбэрийн танхимын шинэ хуулийг бол бид бас энийг гэж харагдав. Худалдааны тухай хуулийн төсөлд худалдааны орчин, тээвэр логистик, үйлдвэрлэл, гайл татвар, чөлөө төс, хөрөнгө оруулалт, экспортыг дэмжих хөнгөлөлт урамшуулал зэрэг бүхий салбарын асуудлыг хамарсан цогц зохицуулалтыг тусгах шаардлагатай ажлын хэсгийн гишүүд хэллээ. Цар тахлаас шалтгаалan шинээр хөгжиж байгаа цахим худалдаа, цахим шилжилтийг мөн орхигдуулахгүй тусгаар болсон байна. Тэгэхээр энэ их хямралын дараагаар одоо улс орнууд үндслэх эдийн засгийн одоо бие даасан байдлыг одоо хангах, бус нутгийн худалдаа эдийн засгийн одоо интеграц нэгтгэхэд одоо төлхөө анхаарч урт хугацааны одоо бодлого стратеги боловсруулаад яг хэрэгжүүлэх одоо энэ замдаа явж байгаа тул Монгол улсын хувьд ч гэсэн одоо эдийн засгийн хөгжлийн гол тулгуур болсон энэ худалдааны салбарын одоо нэгдсэн бодлого зохицуулалт яг энэ цаг үед бас энэ цар тахлын дараах одоо үеийг одоо хугацаанд одоо боловсруулах нь бол маш чухал одоо ач холбогдолтой байгаа маа. Шинэ хуульд дэлхийн худалдааны байгууллагын зарчим олон улсын гэрээ хэлэлцээрийг тусгаж, өөрийн орны онцлог тохируулах нь хууль амьдрал дээр бодисоор хэрэгжих үндэс болно гэж ажлын хэсгийнхэн үзлээ. Худалдааны салбараас улсын эдийн засгийн өсөлт, гадаад худалдаа, валютын ханш, цаашлаад эцсийн хэрэглэгчийн худалдаа бол хүртэл нөлөөлдөг. Тиймээс цаг үеийн шаардлагад нийцсэн худалдааны салбарыг нэгтгэж, бизнесийн зарчмаанд хөгжүүлэх хуулийн хэрэгжилт чухал юм а. Монгол улсад бизнес эрхлэхэд саад